Улаан Матрагийн замын цагдаагийн газраас хамгийн их машин зорчдог дөрвөн үйлчлэр орж жолоочнор гэрлэн төхөө харгалзахгүй баруун гар дэс чөлөөтэй эргэх журмыг босруулж эргэх даваа гаргаж эхлэн туршихаар боллоо. Жолооч нарын дунд явуулсан санал асуулгад 95% нь гэрлэн төхөө хүлээхгүй шууд баруун гар дэс эргэхийг дэмжжээ. Баруун зүүн дөрвөн зам Сабороо кесэр сүм гэсэн дөрвөн үйлчлэр жолооч улаан гэрлүүл хамаар эргэх нь төвчрөл буруулахад бодтой нөлөөлөл цаашлаа тогтмол баримтлаад явах юм аа. Ингээдтэй жолооч нар баруун гар дэс эргэхдээ эсрэг урсгалаас ногоон гэрлэр ирж байгаа автомашинд зам тавьж хөөрэхдээ мөн таны эргэж байгаа улзураар зам гарч яваад явган зорчигчд зам тавьж өгөх ёстой юм аа. Улаанбаатарын замын цагдаагийн газрын судалгаагаар уулзвар нэвтрэхдээ тээврийн эсвэл гэрлэн төхөө үл хамааран баруун гар дэс чөлөөтэй ирэх нь уулзврын нэвтрэх чадварыг нэмэгдүүлж тухайн уулзварт үүссэн төвчрлэг 20% бууруулна. Мөн автомашины дуу чимээ агаарын бохирдлыг багасгахад эргээр нөлөөлнө гэж тооцжээ. Улаанбаатарын хамгийн том гих дөрвөн том уулзврыг сонгоод тэнд өөр бас зохицуулт хийж байгаа. Нэгвэл тэмдгүүд тусгаарлах зурвас гэдэг. Энэ бол хийгээд тэгээд турших гэж байна. Одоо 10 сарын 11 өдрөөс эхлээд бол туршиж үзнэ. За ингээд туршилт буюу эхний одоо энэ үйл ажиллагаа хийвэн. За нөгөө хөдөлгөөн бүжиг сатал буурах за эрс багтай байх юм бол цааш үргэлжлээд явахаар зохион байгуулж байгаа. За нийслэлс бас шийдвэр гарч байгаа. Зөвхөн баруун гарт иш одоо 29 улаан гэрэлтэй байсан чинь ирнэ гэсэн үг шүү дээ. Гэхдээ тухайн эргэж байгаа тэврийгс бол бас үүрэгтэй. Тэр одоо гарцаар гарч байгаа явган зорчигч болоод бусад дав ихтэй тэмрэгсэл бол өнгөрүүлсний дараа одоо эргэж ихаар. Нийслэлийн хэмжээнд нийт 142 улс төрөөдгээс 48 улс төр нь баруун гар дэс чөлөөтэй эргэх боломжтой. Хэрэг дээрх дөрвөн улс төрт жолооч нар чөлөөтэй баруун эргэх туршилт амжилттай болвол үлцэн улс төрөөс ч гэрлэн төхөө харгалзахгүй баруун гар дэс эргэх журмыг батлах юм а. Жолооч нарын тухайд заавал гэрлэн төхөө хүлээх бус тухайн игнэ чөлөөтэй шууд баруун эргэх нь цаг хугацаа хэмнсэн шийдвэр гэж харж байна. Мөн төв замын томоохон улс төрүүдэд гэрлэн төхөөний зохицуултаас олж автомашины төвчрөл үүсдэг тухай ярьлаа. Яг тэр нөө юм дээр чи баруун гар тийш ирэх дээр чин хамгийн гол нь юу ачид идэх Түгжээ аймаг үсэд идэх. Тэгэл тэр чин нөө гэрэл хамаарахгүй яг шулуун замда замынхаа тэрэгт зам тавьж өгөөл тэгээ явах нь зөв. Одоо бол гэрлэн төхөө хүлээгээд төвчл үүснэ. Гэрлэн төхөөнөөс болж нөө зэрэг асдаг. А зарим газар талаа нөө нэмэгдэл байхгүй. Тийм болохоор том дөрвөн уулзвар дээр гэсэн шүү дээ. Ер нь цаашид уулзруудыг тэх боломж. Уг нь уулзруудыг тэгээд ивэл зөв л байна. Одоо би ингэж орж ирэн шүү дээ. Тэр чинь баахан төвчрөл үүсэн шүү дээ. Тэр бол хэрэггүй гэж бодож байна. Эсвэргээр замын төвчрөл 20% буурна гэж тооцоолсон байл шүү. Тийм үү. Би л эсвэргээр л бодож байна тэрийг бол. Миний ойлгосноор дөрвөн уулзвар бол дайггүй шүү дээ. Ер нь төвчрөл буурна гэсэн. Ер нь замаа нэмэх л хэрэгтэй. Ер нь бол яач вэ? Болж өгөл гүүр барих хэрэг. 10 дугаар сарын 15-ны өдрөөс эхлэн тэмцэрлэг эрхлэл улсын дугаарыг хязгаарлалт өвлийн бүсчлэлд шилжиж байна. За өвлийн бүсчлэлд шилжсэн өдрөөс эхлэн 8 цагаас 20 цагийн хооронд улсын дугаар нь хязгаарлагдсан тэмцэрлэг эрхлэл хязгаарлалт тогтоосон замуудад хөдөлгөөнд оролцохгүй юм аа.